Я шинэ хүн цовурл дурсамжтай кинонууд. Хүмүүс болгонд ер нь багда мангар олон үзэж исэн үзэх дуртай байсан одоо те узэнгүүт туха уугийн дурсамжуудыг сэргээдэг тим ностальжи трип маягийн кинонууд байд нь штэ. Тэ тим хүү кинонуудыг энэ цовурлаараа онцлох зоригтой маа. Миний хувьд бол багда сидигэр дивидэн дээр кино үздэг байсан тим үеийн хүүхэд байхгүй. Тэ мэдээж те одоо багда үздэг байсан кинонуудын нэг салбар нь болохоро те одоо Жаки Чан, Тони Жа, Жетли те одоо Силверсте Силверсте Столоне, Вандам одоо тийм жүжигчдийн акшн кинонуудыг айгүй үздэг байсан. Миний өнөөдрийн онц кино болохоор 1992 онд нээлттэйжсэн Ванда мах юмаа Universal Soldier буюу. Одоо тухайн үед тэг төгс сэргийл гэж орчуулдаг байсан ч тийм кино байна аа. Universal Soldier энэ ихний ангийн тэгээд сүулт гарсан гурван сиквелиг нь бол манай үеийнхэн ихэнх л үзсэн байлгүй дэ тийм мэдээж отамөхт Ванда мах маань тоглолтог за бас Rocky-ийн Ivan Drago-гийн дүрээр алдартай. Dolph Lundgren ах маань басна тийм одоо эсрэг талынхын дүр төвлөд. Яста жинхэнэ яа тэгэл 9-р оны байлдаантай ý... тийм акшн кино шүү дээ. Тэгээ дараа нийтдээ 3 секвел гарсан байдаг. Тэгэхээр ерөнхийдөө нийтдээ 4 ангитай гэсэн үг. Тэгээд аа би болохоор 3 дугаар ангит нь хамгийн дуртай. Тэгээ яг энэ Универсал Соултер кинонуудыг rankлах юм бол нэгт 3 дугаар ангинь 2-т 1-р ангинь тэгээ 3-т 4-р ангинь. Тэгээд 2-р ангинь бол би зүгээр л листед ж оруулмаагүй байгаа юм тий. Одоо ер нь бол 2-р ангинь ш. За тэгээ ямарч вэ энэ ихний дугаар дээр л юм байлдантай акшн киноогоор бичлэг хийж байгаа болохос биш. Энэ зурвал маань ерөөхдөө жанрт баригдахгүй. Тэгэхээр би дараагийн дугаар CG7-г ярьж магадгүй, нөтбүк ярьж магадгүй, за бүр Spy Kids-г ярьж одоо магадгүй гэсэн. За тийм байндаа тэгээ өнөөдрийн маань дугаартай Bourbon brand-ийн Bambro-тэй pitit бичээ хамтдаа ажиллаж, дурсамжаараа аялахад би л нэ За тэгэхээр кино мэн яаж ихэлдэг w гэхээр 1969 онд Вьетнамын дайнд одоо Вандами тоглосон дүр Луг гэж нэг байлдахчийн дүр Вьетнамын те одоо нэг толсонд байлдаа одоо ингээ даалвар биелүүлж яважгаад ахлагч нь галзуураад цэргүүдэ халангуутаа ингийн ирэгдэг алаад ихэлцсэнийг мэдж байгаа. Цэргүүд нь өнөрөө зүхтааж хад Луг ганцаараа тэр толсонд руу явж очиод нөгөө ахмад дээр очисон чинь тэр ахмад нь мэдээж одоо Дойлфлонд гөрний тоглосон дүр Эндрю гэдэг нөхөр юм бэлээ. Аа хоёр Вьетнам хосыг урдаас суулгацсан хүмүүсийн чигчмэ таслаад чихэр нь хүзээний зүлт хийсэн байж тээ. Тэгээ л үг ахлагчаа энд яг юу болсон юм бэ? Та чи яг яачаад байгаа юм бэ? Энд тосгонор руу ингээд дайрах шаардлага байгаагүй гэж тушаал ирсэн шүү дээ. Наад бол чи гимгүү хүмүүс та юу хийгээд байгаа юм бэ гэдгэсэн чинь дайсан л бол дайсан бидтэй гэдэгтэй угаасаа солиорцоо ирүүлдэг одоо ирүүл биш нэг мэдрэл мута юм байж тээ. За одоо болоодхон ахмадаа ингээд яви бидний даалгавар дууссан гэд тэгсэн чинь чи урагч биш гэдгээ нотлоод надаа яг энэ хоёрыг одоо ингээд миний нүдэн дээр алаатах гингүүтэй ихлээд тэ угаса лүкгүй лугаса сайн залаа штэ те эндрю зөхиж унган гута хамт цухтаж ягтаа өөрө хүлрүүгээ бодуусан ч гэсэн дэ нөгөө юм ихтэйгээ за яваа чаа яв цухтаа мохтаа гэсэн ч гэсэн дэ эндрю дэсрэхэн бүүшэдэд нэж шидэд дэрэн дэлдлэд алчтээ дэлбрээд өгснөхийн дараа манай хоёр хоорондоо байлд нь нэг нэгэ хутгалн нэг нэгэ буудаг тэгээд яг зэрэг нэг нэгэ аалаад тэг хайлаа яг зэрэг өгч байгаа маргаш өвлөн зэрэгийн тэр газар ирлээ багийнхны бүх цогцсыг олоод тэгэнгүүтээ яг ягаад чин цогцснууд нь олддоогүй зүгээр ор сургагүй сэнт те мэдээч төгс зэрэг гэж одоо тэр төсөлд илгээхээр одоо төсөлт ашиглахаар болж байгаа. За тэгээ мангар 90 оны бүр яг 90 оны акшн гин оны вайптэй одоо тайтл гарна. Тэгэний явадлаас яг хэдэн сарын дараач юм мэдхгүй эсвэл хэдэн жилийн дараач юм уу мэдхгүй ямар ч үсэн тодорхой хэмжээний хугацааны дараа нэг цэргийн бааз дээр бөөн цэргүүд ирж байгаа. Тэгээ мэдээж тэднэр нь төгс зэрэг гэж одоо тэр төсөлийнх нь цэргүүд мэдээж тэгээ бас тэднэр дунд нь Лук, Эндрю хоёр Бэ энэ зэргүүд яг юу ихж байгаа вэ гэхээр террористуудад барьцаалгдсан байгаа. Ингээ террористуудын халдлагдад өртсөн байгаа. Хүмүүс барьцаалгдсан байгаа газар л авралт одоо аврах гэж орж байгаа. Ингээ байж явах үеэр нь Вероника гэж бас нэг дүр төгөө бид нар танилцсан. Уг нь л сэтгүүлч тэгснэ 50 хүн амьг татсан ажилдаа хоцорж ирээд уг нь бол тэ ярилцлага одоо сурвалжлаа хийдэг. Гэхдээ анхлаасаа халагдчихсан. За гэхдээ энэ ч яг у төгс зэргүүд яг энэ үеэр террористууд руу дайраад яг тэр газар руу н орж байгаа. Үрд үнэлж хул штэй яаж мааж байгааан чухал би болч тий. Ажилгаа дууслаа нэг ч хүн өргөцсөнгөө гэхдээ Лук яг тэр барьцааны хүмүүс донд байсан нэг хоёр хосыг хараад өөрийнх нь дурсамж нь жоох сэтэрж эхэлж байгаа. Дээрэснээ өдөрж байгаа хүмүүс хариу хариу чи ягаа гүллигөө зอกсоод байгаа юм бэ гэсэн чинь хэдэн секунд гүллиж зอกсоод тий бас сэжиг төрүүлж байгаа. Ажил амжилттай болоод төгс сэргүүдийг өдөрдөж ийсэн. Генералаас нь хүмүүс суржилга авахгүйд юу юм бэ? Тэр яг ямар цэргүүд юм бэ? Та яг ямар нууц юм төсөл хэрэгжүүлээд байгаа юм бэ? Юу юм бэ гэхтэн ямар нэгэн тодорхой юм хэлэхгүйгээр хариулт гэдэггүй багхгүй ямар ч үйсэн миний төсөл 3 дахь даалгаара ямар ч хүний хохирлгоо амжилттай болглоо та нарыг мэдээд байх шаардлагагүй гэдэг. Тэр нь нарса Вероника угаасаа ажиллаггүй болсон шүү дээ. Тэнгүүтээ ажилла буцааж авахын тулд дагаа явж байгаа генералыг. Тэр зэргүд бөөнөрөо яг ямар нэгэн шалтгаанаар заавал ажил дууссаны дараа хөргөвч нэг хөргөвч гэж настай нэг юм хөргөдөг. Аяа юмд бөөнөрөо орж суух зориулттай байдсан байлээ. Тэгээд Лукиг хөргөвчөндөө ороо суусан чинь генерал нь ч яагаад хариу өгөхгүй байсан бэ гэдгийгсэн чинь гимгэн хүмүүс өйсөн тэр тосгон руу дайрах ша минтаа хэлээд байгаа. Тэгсэн чинь тэ генералын за энэ их том асуудал бишээ зүгээр өмнөд дурсамж нь хайлт зэрэгж байгаа юм шиг байна. Дахиад нэг програмын хийж гээ гэж мэгтэй. Ингээ байж байгаа хт нь өрөнөөка нууцаар дагсаар байгаад баазтай нэлээйн ойрхон өрөөд ирцэн. Тэгснээр бүр ингэж холоос дүрс авах боломжгүй байна. Би өөрөө нууцаар ойртлаг ингэв үүтэй. Тэгэ харуулудаас нь баригдахгүй бүр аймар дөхөж очингуутай. Хөлтөөч ч юм уу хогийн савч ч юм уу нэг тим юмд тайцсан байгаа цэргийг олж байгаа юм. Тэгээд цэргийн зүгээр цогцсан байлгүйгээ зург мургийн дарсэн амьт баригдаад зурглаачтайгаа нийлээд зүхтаах гэж оролдсон ч гэсэндэ машины хасалд ороод баригдчих заяа. Араасан Лук, Эндрю тэгээ бас өөр нэ өлэсэ, чин, нэг хитэн зэргийг явуулсан байгаа. Тэгээд яг баригдчихад нөгөөдөөсөө тушаал хүлээж исэн чинь Гинэт Эндрю нэг залууг ин. Одоо тэр зурглаач ин буцчих заяа. Лукот тэр өөхөөсөө өмн харсан юм нь мангар томор сідрэнгүтэй шууд Эндрюиг зөхөж байгааг эмхтэйг дагуулад машин цугаад хамтдаа зүхтааж байгаа. Угасаа Лук ол бас бодца, юг, юг интер, инвал, тушаал даадаг. Тэгээ нөө генералын чи буцаа. Одоо юу ийгээд байгаа энэ тэр энэ бол тушаал мушаал гээ буцаж муцах гайд те тушаалаа дааж мах гайд тэгсэн чи Вероника шууд тэр нөгөө сонсоод байгаа чи хөвжин за өөртөө зүүцэн байсан юм ээ авч гаяад одоо хурд яв гээд тэгээд явчихте явсныханараас хараа зогсож байгаа Эндрю муу урвагч энтер гээд за бас те Эндрю ой санааж манамж энэ жоохон сэргээд байгаа юм шиг баг бүхэл бүтэн нэг зэргээ алдчихлаа энэ бол маш том асуудал бид нэр бүх зэргүүдээ аваад араас нь хөөх ёстой гэсэн чин эрдэмтэн юу яриад байгаа юм бэ энэ чинь энэ төслийг ингээ өргөжлүүлэх нь чухал штэ энэ чинь ингэж болохгүй мөнхгүй гэ хэлсэн чин яг Ясмин дээр энэ төс засаг масаг юм одоо за ямар ч байсан том чуудаар одоо тийм хуулийн хүрээнд зөвшөөрөгдөөгүй юу ерөнхийдөө за ер нь бол тий зүгээр л ер нь бол хууль бос төсөл юм бэ лээ тэгэхэр бүгдүтэн зэрэг нь оргоо явчих юм бол тэр нь баригдан тэгэхэр тэр сэргийг яалтчихуу заавалчхуу асар богн хугацаанд барьж авах ёстой юм бэ лээ машинд явж байхад Вероника Лукес ягаад намайг аварсан бэ гэж хэлсэн чинь бас ягаад аварснаа сайн мэдэггүй л байгаа хэнгүүтээ нөгөө нэг уөххээсээ өмнө хилжилсэн юм надад л хэлээд байгаа байхгүй ингээд гимгүү хүмүүс ээ гимгүү хүмүүс ара араа гэдэг я өрөнө хаボスр болоод чи бод толцсон байх штэ имлэг орхо морхо гэсэн чинь машинаас зүгээр нэг гал гаргаж ярээл шархрууга тавиал тэгэл зүв зүгээр болчих жоо. За бас удахгүй машиныхын бензин дууссан чинь лүг гарангуутаа машиныг араасан түрээд мангар хурдан гүгээд тэ бүр ингээд тэ зүгээр л тэр машины зүгээр өөрө жилоодаа явж байгаа юм шигэр амар хурдан дүрж байгаа. За өнөөдөр мэн дугаартай бурбони петит бичэн дахиад хамтраажилж байгаа. Усаа дээрх ү төрлийн жигмэгнүүдээс бурбони петитийг сонгох одоо хоёр шалтгаан бий хэлий л да. Жичгэ амир жижиг амир хөөрхөй ийдүүтэй заяо одоо яг нэг ширхгийг хийх нь хэмжээний юм багхгүй одоо харж байгаа миний гартаа бол юу юу ер нь ингэж ингэж харагдана hobichin ч тэгэл зааварад идэв штэ хазангу дүүрж мөрөө те за хоёрдуурд болохоро олон төрөлтэй нийтдээ 8 төрөлттэй байлээ тэгэхээр та нар яг өөрсдихөө үсж байгаа төрлөөсөө аваад юурээсээ өйтхгүйгаар тэр төрлөө нэг төрөлдөө туртаа болоод тэр төрлөө эдэж болно гэсэн төрөл болгоны за зармын бүр бичэн нь зөөр одоо жишээ саньих арай өөр харагдж исэн энэ бас арай өөр төрүний эддэг нь болохоро яг нэг бүхэл байсан бол энэ одоо жишээ нь хоёр бичэн те голдоо амтлагч нь зөвшөг кремэн бараахгүй юм. Тэгээ миний хамгийн дуртай төрөл нь бол энэ улаан төрөл нь. Энэ яг юуний амттай мэдхгүй ямар ч вэ суу улаан бамбууштай төрөл нь. Тэр арахгүй. Энэ бамбууш гэдэг нь арай дэндүү хөөрхмөг юм астай. За тийм байх. Тэгээ дуртай YouTube-ийн хэмшлиг үүсэхтэй дуртай YouTube-ийн хамгийн дуртай снэак болох Bourbon brand-ийн Petit. Аа бамбууштай. Бичвэнийг. Тэгээ амтлах юм дээрээ. Бамбууштай Bourbon. Инээс турж явсаар байгаад нэг юм будаа шатхан төвөөөр маягийн газар ирсэн чинь шатхан дууссан шатхан байхгүй тенгүүдэд уцаар бас яриулах боломжгүй. Тэгтээ нэг ууг нь уцвэдэх заав. Тэгэд энэгээр яриулчихсан чи "О энэ чинь зөвхөн ажилчдад зориулсан уцаа хүмүүсийн яриулж болдгүй юм болдгүй ингээд нэгсэж гэн бачга. Тэгснэ яхав бензин байхгүй ч гэсэндээ манад өрөө байгаа тоо 200 зүгээр өрөө төрөөслөөд орчихгүй юу. Уг нь бол өрөө төрөөслөхгүй явэе л гэж хэлсэн л да. Тэгтээ люк халаад бүрх шаардлагатай болоод тэгээд за ялтчих уу өрөө нийхэн доор зогсч л байгаа юм л да. Тэгээ зургатаар нэг мдэ гарч байгаа Вироника харт ам их хэрглэсэн байжгаад тэр нөгөө нэг зурглаач залууга алсан хэрэгт одоо унцсан байгаа хгүй одоо машинд нь харт ам их юм хийс юм уу яасан ямар ч үсэ Вироника хувийн хэрэгт орсон гарч явж яхад нь Лук араас нь гарч ирээд тэгэнгүүтээ бийн бүр амар сүлдсэн байжгаад зүгээр шууд ухаалтад унцчиж байгаа хөрөх шаардлагатай байнаа гэд тэгэд хөрөх шаардлагатай байдгийг мэдгэний Вироника ойлгон гута боо мөс авчираад ванд суулгаад ванд хөвдүүлээд тэр мөсөөр хучаад тэгжиж нэг юм жоохон хөрөгжогоо за болиосд уцаар ярихгүй болохгүй юмаа гэд нөгөө нэг ажилчд цаар нь ярахсан чинь сүлжээ байдгүй сүлжээ тасарсан байдаг. Мэдээж нөгөө араас нь бөөн зэргүүд хөөж байгаа. Тэд нар нь аль хэдийнэ хүрээд ирсэн сүлжээ мүлжээ бүх химийн тасалсан байж байгаа. Энэ үеэр өрөөндөл үк зургтаар Вьетнамын дайнтай холбоотой янз бүрийн юм үзээд өөрийгөө тойлон тараад бас дурсамж д баг багаар дахиад жоохон сэрэж байгаа. Ингээ байж байгаагт нь зэргүүд хурж ирлээ. Буудлаа. Тэнгүүтээ шууд мэдээж энэ өрөөндө байгаад ич болохгүй гингээтэй хажив өрөө рүү орохын тулд ханыг шууд нэвт цөмлж чаж байгаа байхгүй юу. Тэг яалцгаа амир хүчтэй сүүлчийн хан нь болохоо тэ бетон гэз тэ нэвтлэлч болохооргүй тийм ханааж тарад мухардалд орж байгаа. За тэгээд цэргүүд орж ирлээ бөөнөр хайлаад гэсэн чи хайшаа чи байхгүй болцсон. Тэгээд ямар сони юм бэ? зүхтаац юм байх та гэсэн чи яг үндэ төрүн харагдсан хоёр хосый орондонд нь хүнчил дотор нь ороод нүгтсэн байсан байна. Далуугийнхан машины түлхүүрийг аваад тэгээд машинтай зүхтаачじゃа. Дааж жолоо барьж явж явахэд Вероника гайхаж байхгүй чи яг ямар хүү юм бэ? ягаад ийм юм болж яхад ингээд ямар ч хүцсгэл хөдлөлгүй тайван байдаг юм бэ? маягад байгаа юм бэ? чи яг бүр яг үнэхээр яг үн дэ манай хүн ч бас өөрөө хин гэдгийг сайн мэдвэгүй л байгаа шүү дээ ямар ч байсан тэд нар надад нэг юм хийсэн байна яг юу хийсэн бэ гэдгийг нь би заавал чхой олж мэднэ гэж байгаа явж явж байгаа нэг юм хуучин шатхан түгээг өрөөний газар ирлээ багцны ханы өрөө рүү оронгууда гинт шууд тайлаг эхэлж байгаа чи тэгээ яах гэдэг дахиад хөрөх гээд байгаа мө үг гэсэн чи хөрөх гээгээ тэд нар намайг хаа нэг явж байгааг яг сайн мэдээдiin тэгэхээр надад ямар нэг юм байршил тогтоох чипс болх сум байж магадгүй тэгэхээр чи миний бие саагадах гэж байгаа ямар ч байсан тэгэж хайж агаад нөгөө чипи лүк шууд тэр гуя зүсээд дотороос нь чипээ гаргаад хайчじゃгааг. Уг нь бол чипээ айгу хурдаа олоод хайч чадсан ч гэсэндээ аль хэдийнэ яг энэ чипихийн дагуу нөгөөдөөлн дахиад хойноос нь өрөөд ирцэр. Бөө нөрөө нөгөө багшны өрөө -өр рүү нь орж ирээд буудсан чинь манай хоёр бастай хөөрхөн ухаантай штэ. Өрх бэлдсэн байсан, байсан байгаа. Буудаад шууд галн доошоо унаад тэгэнгүүтээ тيند байсан. Мангар олон зэргүүд бөөнөрө шатаад үхчихэж байгаа. Ихэнх нь ихэд бүр аамир цоохон зэргүүлдэн. Ингээ боо юм болжох үеэр нь манай хоёр гадаа байсан нэг машины багажинд нөөгдсөн. Тэнгүүтээ гараад генерал олон зэргүүдийн машин руу оронгоо та хэрэгтэй байж болох ууц бичиг баримтууд энэ бөөнөрн аваа гарч хийж байгаа. Тэгээд шууд машиндаа суугаад зохтааж байгаа. Генерал бүр шантарцсан тэгээ за боль бол одоо наачии чипэд салхачлаа юу н хударсан боли зүгээр хари мэрэ гэсэн чинь энэ дөрөв бас өөрийнхөө үхэхээс өмнөх бүх турсамжаа сэргийгээд автсан зав. Тэнгүүтээ кодорн өөри Би код ордуулах юм биш. Би бол салааны ахлагч Эндрюс Скот байна. Намайг ахлагчаа гэж дууд мод гэдэг те. Оо, эвгүй эвгүй. Эрдэмтд машиндаа сууж исэн чи Эндрөө генералыг алчаад ороод ирж байгаа. Чихийн таслаад бастай барьцсан байдгийг. Тэнгүүдтэй шууд те. Одоо би босс чи намайг одоо босс гэж дуудгингүү те. Бид нэр боцохгүй, бид нэр тэр цэрэг араас явна гэдэг айгуу эвгүй. Угасаа энэ доллөнд гэрэн чи метр 96 штэй те. Метр 96 тагсна иим баг тагсна иим цараатай нөхөр ингээд те. Би чиний босс чин би ч хам тушаан мушаан гэвэл те. Угасаа айхгүй байнгээд яах вэ те. Тэг юм зү те. За ямар ч үйсэн чи арай жоох аюулгүй болсон манай хоёр нэг юм хоолны газар ороод хоол идэж сууж хахтаан Вероника гараа явчихж байгаа нь түр тэгсэн чинь манай өмнө өөрт хоолнд амар дурлаад баахан захиалаад бүр хэдэн оол ч идцээ мэдэхгүй баахан хоол идэж сууж байгааг нөгөө нэг худалдагч чинь наад хаяг төлөх юм байгаастай гэсэн чинь оо төлбөр хоолнд төлбөр төлнө гэдэг юм их санахгүй мэдэхгүй байгаадаа байхгүй тэгээд юу ч би мэдэхгүй яаж төлөхөө мэдэхгүй байна мээн гэсэн чинь тоогоочоо гаргаж ирээд за тэгээд одотно Uh, yeah, for your, uh... Hey, ийм үер болохоор энд рүү дахиад бахаа алсан хүмүүс ихе ч ихээр хүзөөний зүйл хийгээл сууж байгаа юм л та. Jóhon байж байгаа би энэ халаад хөлтөөчтөнд ороод ингээ унтаад өгсөн чинь нэг эрдэмтэнд одоо л унтаж байгаа дээр нь алах боломж гээд орхсон чинь өөр хэмтэн нөгөө өөр нэг эрдэмтэнд амар баатар л гэр за чи яах юм бэ? Би орё гээд алах гад яг алах гэжсэн чинь сэрээд тэгээд тэр эрдэмтэд угаасаа чад тэ тоса. Тэ ингэж явсаар байгаад хаан чимний газар ирэнгүүт эндрөө би хоёр хүн айж ийнаа ийм ийм хүмүүс эднийг харснаа гэсэн чи нөгөөдөө чи юу вэ чи зайлмайл гэж байгаа задуулж байгаа тэгээ яг энэ үеэр нь нөгөө нэг ганц үлдсэн байсан эрдэмтэн өөр нэг зэрэгтэн тэ эндрөө тана ахмад штэ ахмад чинь чамд ямарч тушаал өгсөн чи бийлүүлэх юм байгаа штэ гэнгүүт э гртэн гарната татгуулаад энийг 30 секундын дараа шидэн шүү хойлоо гэд тэгээд өөрийгөө дэлдлэд амиа хорлоод тэгээд бас баахан зэрэгүүдийг хамтдаа аваадалаад ухчихж байгаа. Тэ эндрөө үл зэргүүдийг чирж ороод нэг юм дэлгүүрийн хөлдөөгчөнд аваачиж хийгээд ингээм амилуулах гэж үзсэн ч гэдэг ярд доо ганц л сэрэгдэг тэгээд одоо юу хийдэг вэ? Эндрю өөр бас нэг төгс зэрэг тэгээд хоёулаа наа л үлцэх гэсэн. Эндрюг ингээд бодлоод байж яах вэ? Яр нь манай хоёр бичиг баримт эн дээр байсан нэг чухал хүнтэй очиж уулзаж байгаа. Тэгээд тэр чухал хүн нь болохоор төгс зэрэг гэж төсөлийг гүйдтгэж ийсен яг анх одоо эдний энэ өгсөн хүний цогцсыг амилуулж ийсен эрдэмтэн эмч гэх юм уу тийм үдэ очиж уулзаж байгаа та дараа нь өөрийнхөө баг насныг хараад үрхэдөө яг өөрийнхөө амьдрийг жохоос сандцаж байгаа хөөхгүй баг насаа санахаас гадна ерөн л зүгээр өөрийнхөө амьдралыг бүр ерөн ихэнхийн хий санаад яг өөрийгөө хүм бийсэн юм байна гэдгээ санаад бүр яг л ерөн хүн төрхөндөө буцаад түрээ дэрж байгаа. За тэгээд тэр яг хуу тэгээ нөгөө эрдэмтэн эмчтэй уулзсанаар ерөөхдөө тэр төслийнхэн талар бас жоохон мэддэж авж байгаа. Энэ төсөл нь ерөөхдөө өвсөн хүнийг амьлуулах арга болоод авцгаа. Тэгээ нэг илүү дотоо нарийн мэдээлүүд өгдөггүй ч гэсэн дэ амьлуулан гоота сэтгэл хөдлөл гэж юу ч байхгүй болоод ерөн л зүгээр нэг юм те даалгавар биелүүлэх гэн хүмүүс шиг болгочсоо. Дэнгүүтээ за бас янз бүрийн сэргийн шин төрлийн юм хэм тариад илүү хүчтэй болгоод нэгдэг тийм төсөл тэгээд ингэж өгсөн хүмүүсийг амьлуулахад ганц аж сул тал байгаа нь болохоро амар халдаг тэгэхээр за өдрч юм уу нэг юм тодорхой хугацаанд цаавчгүй хөргөж ингээ мэсцөстөй ойрхон байлгажжих хэв щи. За тийм ээ тэгээ ерөөхдөө их их ингээ ойлгомжгүй байсан зүйлс нь ойлгомжтай боллоо. Люк Вероникад талархаад тэгээ чи одоо ингээ хангалттай мэдээлэл олцсон, хангалттай материал цуглуулсан юм чи өөрийгөө тэр нэг зурглаач аалааг уу угаса энэ дүр намайг хөөж байгаа чамайг хөөгөөгүй чи одоо аюулгүй байдлаа бодох хэрэгтэй ингээд явхгүй юу да гэт гсэн чинь бас амир хөөх ингээд явсан болов гэд атуусанда суужа явцсан болов гэсэн чинь бооад ирцэн байгаа зав яваад тэгснээ би чамтай хамт баймаар байна гэж мэгээд амир хөөхөө хөөхөө яг боосныхын дараа бөө цагдаа нар ирээд манай хоёрыг барь авчтэй эндрүүгийн гаж донтнд хөөгдчихсээнээс одоо ядчих л бас арай жоох аюулгүй юм шоронгийн автобусанд явж байгаа штэй тэгээ яг тэр шоронгийн автобус нэгэ явж исэн чинь эндрүү амьд үлдсэн цорын гац зэрхтэгэ хоёула араас нь нөгөө машинтайга хөөгд идсэн байгаа байхгүй тэгснээ бүр амир жолооч нь буудажалаад араас нь машинаараа түрээд тэгэнгүүтээ гарнац шидэнгүүтээ хурдтай байж чадвал наадулаа барьж аваад сонхороо гаргаа я юу нөхөр гаж таа. Яг ч үсэн л үг ч жолооныхон өрөөрөөр орж амжаад жолоодод бүр нэг бөө юм болоод арай гэж нэг юм онхолтхосоо сэргийлсэн ч гэсэндэ амар аюултай юм хавцал мавцалтай газраар явад байгаа байхгүй. Тэгэнгүүтээ Вероникад чи амиа бодоод үсрээ гэдэ тэгсэн чинь үгүй би үсрэхгүй. Ингээ ухсан ч хамтдаа ухна мөн гээд ёо. Би ууг н акшн гэнэ үзгэж байгаа штэ энэ уйраа гадахын хоёр тусаараа тэгэл. Тэгсэн чигсэндээ лүк Вероникагийн амийг бодоод хамт үср яа гэж худлаа ялнгутэ түлхээд буулгаад Тэгээ нэг эцсийн нэг манай хоёр чөлөөтэй болж байгаа. Тэгээд хамтдаа луки гэрлөө явж байгаа. Эцэснийг юм л үг ээж аваатага уулзаж байгаа ээж аваанд бүр ингээ бөө юм болж байгаа шүү дээ тийм ингээ олон жил насортсон ингээ бодсон байсан хүүн ингээ гэртеэ ирээд. Тэгээ энд бид нэр юу ч тоо цаг хугацааг нь мэддэж авж байгаа. 25 жил гэж надаг. Дайнд үкснээсээ хойш 25 жилийн дараа энэ үйл явдал нь одоо өрнж байгаа юм би ли. Тэгээ лүк дайнд үхэхтэй 25 таа байсан гэж байгаа. Тэгэхээр юу ч тоо манай хүн 50 таа гэсүг. Ямар ч үйсэн лүк мэн одоо ингээ сайхан тайван амглан боллоо. Вероника бас одоо нөгөө нэг тийм нотлох баримт маримта өгөө өөй ажил ихтэйгээд за би хоёлаа дараа уулзъя дараа цаавал уулзах шүүгээд яг гараа явахсан чинь машиныхын төлгөр байхгүй Эндрю гисник улаан галттай боловс амьд үлдсэн байгаа ххэ. Луки мен ээж авын хүлж тавиад Вероника гяг нөгөө нэг хуучин лаам юмхтэйг барьцаалж исэн шигэ барьцаала цогсож байгаа. Лук гарч ирээд намайг аваа гэмгүү хүмүүсийг битиал Вероникаг 50 ээж ав хоёрыг суулчих гэсэн чигсэндэ нөхөн янз бүрийн хуцаад тэгээд заолдноо. Цэргүүтэд нэг тариа тарддаг гэсэн штэ. Эндрю төрнэс бүр мангар олныг тариад өөрийгөө бүр амар хүчтэй болгцсон байгаа ххэ. Лук болохоор тэр тариага тариулааг амар удаж байгаа ер нь хүний хэмжээтэй л хүчтэй болцсон байгаа. Тэгээ бүр өстөн я зодж зоджогоод вироникаг яг алхчих гэхэд вироника бас тэ амжиргатай хүлээсээ тайлаад зогсож исэн байгаа арай гэж нэгм хүлээсээ тайлаад зухтаагаад яг өмнөшгөө лук нөгөө юм ихтэй оролж исэн шигэ зухтаа зухтаа гэж оролсон ч гэсэндэ дахиад яг өмнөшгөө эндрүү дэсрэх бөмбөг нэйд шидээд алччихаг. Ямар ч байсан ээж аав нь аюулгүй амьд үлдэж чадаад, Вероника руу очисон чинь хамгийн гоё юм нь Вероника үхэхгүй байхгүй, дэлбэрэлтэнд өртсөн ч гэсэн дэ амьд үлдсэн зүгээр ухаалтсан байтий. За тэгээд өмнө нь авсан трамаага дахиж аавлгүйгээр ашгүй нэг юм амьд үлдэж манай хоёр твэрлдээд те бас хөөх энэ аяра айгүй хөөхөө би нэг раматик кино үзчихээ ашиг л тоглоноо гадад те яварч байсан ингэж твэрлдэснээр кинонд дуусах юм аа. За тэгээд мэдээж юниверсаас олдров миний л хувьд миний баг настай амар холбоотой дурсамжтай кинол агер дээр шинжэнгөө див дин дээр сидгээр ингээд үзээд сууж ирснийгаа бол амар гой сайн сандаг зөндөө олон үзчихсэн те. За тиймээд өнөөдөр мен дугаар өндөрлж гээд аа өнөөдөр мен бичлэгийн түрээ өндөрлж гээд дараа чихаа дугаар аруулцлаа. Түр баяр та. Хаяр та шүү. За.